Амьдралын хамгийн сайхан зүйл гэдэг бол миний хувьд ижи минь, эмээ минь, магадгүй амьдралын хүн бүхэн сэтгэл зүрхэндээ бурхан гэж шүтэж явдаг тэр сайхан үнхээрийн гайхалтай хамгийн сайхан үгээр илэрхийлэхгүй хамгийн сайхан зүйл бол ижи бурхан байдаг баха гэж би боддог. Тэгээ бүсгүй хүн бол бурхан юм аа гэж би хувьдаа дотроо үргэлж бодож явдаг. Бизнесээ бий төрүүлдэг энэ гайхалтай сайхан хүмүүсийг хайрлахгүй байхын аргагүй. Ингээ та бүхэндээ Монгол улсын соёлын тэргийн айлчлалтан дам төрчгийн аялгуу даваа намын шүлэг Монгол хатан бүсгүй гэдэг дууг зориулан дуулж мэдчилъя. Ooh.